За би та бүхэндээ өмнө нь төмөлтөр ажиллаад ирсэн манай сэтгүүлч гэрэл чулуун болон зурлаач алтан баг нарын мэдээлэлээс сүргэлээ. За үйлдвэрийн ослоос шалтгаалсан амин насаа алдсан тохиолдлын дийлэнхийг барилгын салбар эзлэж байгаа мэдээ байна. За барилга байгууллага бүр за ажилтныхаа эрүүл аюулгүй ажиллах нөхцөлийг нь хангах үүрэгтэй чиглэлээр хүний амнаас эрсэлдсэн хэвээр байгаа юм а. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль байдаг ч гэсэн хэрэгжилтэн сул байгааг салбарынхан хэлж байна. Миний ард бол яг одоо барилгын ажил эхэлсэн байгааг та бүхэн харж байна. За барилгын ажил эхлэхдээ зэрэгцээ хөдөлмөрийн аюулгүй байдал бол хамгийн их хүндэгддэг асуудал. Жил ирэх бүр барилгаас үүдэлтэй осол гэмтлийн тоо бол буурахгүй бүртгэгцээр байгаа. Тэгвэл цаашид энэ байдал одоо хэрхэн сайжруулах шаардлагатай вэ? Бодлогын ямар арга хэмжээ авах шаардлагатай гэдэг дээр дараах хариултыг бид авлаа. Эзэн захиалагч давхар хариуцлага хүлээдэг ийм хууль эрх зүйн тогтолцоо хийж өгөхгүй болохоор би зүгээр захиалагч юм аа. Миний барьж байгаа компани өөрөө л энийг хариуцах ёстой гэдэг ослоос бултах зугатаа гарга хийснээс болоод энэ барилгын салбар дээр гэдэг юм уу босоод байна хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын салбарт гарч байгаа ослоо буурахгүй байгаа. Бага богино хугацаанд хэдэн ажилтнуудыг ямар ч бэлтгдээгүй ажилтнууд байгаа байхгүй юу? Хаабын талаар ааж байхгүй, ойлголт байхгүй. Ийм сургалт зааварчилгаа өгөөгүй. Өхүүл гомдлгүй л гэдэг ийм бичгийг өгдөг. Ийм л байдалтай байгаа шүү дээ. Өнгөрсөн оны 6 дугаар сард хан уулд үүрэгт баригдаж байсан барилгын кран унсны улмаас ажиллаж байсан 2 хүн харамсалтайгаар амьнасаа алдсан. Энэ хэрэгээс дөнгөж маргааш нь мөн л баригдаж байсан барилгаас 2 ажилтан унаж, нэг нь амьнасаа алдсан хэрэг гарсан. Энэ мэт хөдөлмөрийн аюулгүй байдал хангаагүйгээс шалтгаалan иргэд амьнасаараа хохирсоор байна. Өмнө нь хөдөлмөрийн аюулгүй байдлыг мэрэгжлийн яналтын байгууллага шалгадаг байсан. Харин одоогийн шинжлэгдсэн журмаар шалгалтын ажил яамны өөрийнх нь хариуцах ажил болсон.